1-ээс 3 дугаар сарын байдлаар иргэний улсын бүртгэлийн чиглэлээр 4934, нийт хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн чиглэлээр 2105, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн чиглэлээр 472 иргэн хуулийн этгээдэд бүртгэлийн үйлчилгээг үзүүлсэн байна. Нийт хүн амын тоо 85,085, үүнээс гадаад паспортын машинаар 205, нүд машины лавлаган үйлчилгээнд 1187, и-бизнес сайтаар 559 иргэнд үйлчилсэн бол иргэний улсын бүртгэлийн чиглэлээр төрсний бүртгэл 300, гэрлэлтийн бүртгэл 57, нас барсны бүртгэл 112, үндэсний энгийн гадаад паспортын бүртгэл 906, иргэний цахим үнэлэх 1070, аймаг хотоос бүр мөсөн шилжиж ирсэн 143, гэрлэлт дуусгал болсны бүртгэл 25, үрчилсэний бүртгэл 6, лавлгаа 2131, бусад 184 бол эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн чиглэлээр төрөөс өвчлөсөн үнэгүй газар 86, хувийн сууц 21, шинээр бүртгүүлсэн орон сууц 144, үйлчилгээний зориулалттай байр 10, өмчлөх хэрэг шилжих 533, лавлгаа хуулбар 58, барьцааны гэрээ 1145, бусад 108 бол хуулийн этгээдийн улсын бүртгэлийн чиглэлээр хязгаарлагдмал хариуцлагатай компани 53, хошроо 9, төрийн бус байгууллага 15, үйлдвэрчний хэвлэлийн байгууллага 1, бусад 394 иргэнд бүртгэлийн үйлчилгээг үзүүлсэн байна.